Монгол Улсын Их Хурлаас улс орны нийгэм эдийн засгийн тулгамдсан асуудлыг эргэдэг туталцаа тагар тодорхойлох асуудлын эрэмб, шийдвэрлэх арга зам, гарах шийдвэрийн талаар эргэдэгтэй зөвлөлдөх үндсний зөвшилцлийг хангах зорилгоор зөвлөлдөж шийд и улсын хэмжээний зөвлөлдөх санал асуулгыг явуулах тухай тогтоол баталсан. Энэ хүрээнд улс төр эдийн засгийн нийгмийн зөвшилцл Чуулгын улзалтыг 1-р сарын 11-ний өдөр төрийн ордонд зохион байгуулж байна. Чуулгын улзалтанд Монгол улсын 21 амиг 9 дүрэг нийслэлийн 124, Монгол улсын дээд шүүхэд бүртгэлтэй 36 намаас 26 намын 110, эрдэмтэн судлаачд 51, иргэний нийгмийн болон холбоод төрийн бас байгууллагын 156, иргэн 75, уувийийн Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сейд, улсын их хурлын дарга нар, зөвлөлдөж шийти зөвлөлдөх санал асуулгыг зохион байгуулах, зөвлөлдөх зөвллийн гишвүүд, улсын их хурлын гишвүүд болон зарим байгууллагын албан тушаалтан зэрэг 600 гаруй төлөвлөл оролцож байна. Үндсэн ихтэлтэй холбогдлолн чуулга уулзалтад оролцогчдын тавьсан асуултад Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэн, улсын хурлын гишүүн Энхбаатар Доржхан та зөвлөлдөх санал асуулгыг улсын хэмжинд удирдан зохион байгуулах, зөвлөлдөх зөвллийн дараг Чулган Батар нар харилж оролцогчд санал бодлоо илэрхийлж байна.